Улсын их хурлын гишүүн төсвийн зарлагын хяналтын дэд хорооны дарга Наран Туяа өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлэл хэллээ. Мэдээллийн эхэнд улсын их хурлын засгийн газрын үйл ажиллагаанд хуулийн хэрэгжилтийг хэрхэн зохион байгуулж байгаа болон хуваарьж өгсөн төсвийг хэрхэн үр ашигтай зарцуулж байна вэ гэдэгт төсвийн хяналтаар дамжуулан хяналт тавьдаг. Энэ хүрээнд хүүхэд хамгаалтын тухай болон хүүхдийн эрхийн тухай хуулиуд, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн холбогдох заалтууд, гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хуулийг хэрэгжүүлэхэд зарцуулсан төсөв санхүү үр ашигтай байж чадаж байна уу гэдэгт дүгнэлт хийснээр танилцуулж байна гэв. Үргэлжлүүлэх хүүхэд хамгааллын нөхцөл байдал, ялангуяа хүүхэд хамгаалалт үйл ажиллагааны талаар Монгол Улсын ерөнхий сайдад тавьсан асуултгын хариуны талаар мэдээлэл өгсөн юм. Хурлын гишүүнийхээ бүрэн эрхийг хэрэгжүүлж, энэ хүүхдийн эрх, хүүхдийн хамгааллын асуудлаар гаргасан хуулиуд хэрхэн хэрэгжиж байгаа, төсөв мөнгөний хүрэлцээ үр ашигтай байдал ямархуу байгаа тал дээр Монгол Улсын ерөнхий сайдаас асуулга тавьсан. Асуултгын хариу 2018 оны 8 сарын 7-нд ирсэн. За энэ асуултгын одоо судалж үзэхэд хүүхдийн эсрэг үйлдэгдэж байгаа гэмт хэргүүд бол 2017 онд 1286 байсан. За энэ гэмт хэргийн тоо 160 орчмоор буурсан хэдий ч гэр бүлийн эсрэг хүүхдийн эрхийн зөрчил одоо нэг захиргааны зөрчил нь 1.3 дахь өссөн. 4369 зөрчил бол бүртгэгдсэн байна. За 90 хүүхэд бол гэмт хэргийн золиос олсон байна. 122 хүүхэд захиргааны зөрчлөө хоригчулсан байна гэсэн ийм тоо ирсэн байна. Тэгээ 2018 онд бас энэ тоо бол сайжраагүй хэвээрээ байгаа. Энэ оны эхний 6 сарын байдлаар бол 584 орчим гэр бүлийн хүчирхийллийн эсрэг гэмт хэрэг үлдгдсэн. 17420 хүн бол энэ гэмт хэрэг хохирогч болсон. 29 нь буюу 7.8 нь хүүхэд байгаа. Тэгэхээр захиргааны зөрчил гэтэл 6 сарын байдлаар 3122 үлдгдээд өмнөх одоо харьцуулах нь бол энэ хүүхдийн эсрэг захиргааны зөрчил бол 25 орчим хувиар нэмэгдсэн байна гэсэн юм тоо. Ер нь хүүхдийн эрхийг зөрчсөн хүүхдийн хүчирхийлэл хүүхдийг одоо хүчирхийлсэн юм төргийн тоо бол ер нь буурахгүй байгаа. Мөн 2012 оны улсын нэгдсэн төсөвт хүүхэд хамгаалал хөгжилт хөтөлбөрийн хүрээнд хүүхэд хамгааллын зардал өмнөх жилийн төсвөөс даруй 5 тэрбум төгрөгийг улсын хурлтах эмэгтэй гишүүдийн албан бус бүлгээс суулгуулсан. Энэхүү хөрөнгийн зарцуулалт үр ашигын талаар асуулгын хариунд дурдаагүй талаар мэдээлэл өгсөн юм. Тийм учраас хүүхдийн энэ гэмт хэрэг зөрчлийг буурахгүй байгаа шалтгааныг олж илрүүлэх хэрэгтэй. Энэ хуулийн хэрэгжилтийг ангуулханд бол улсын хурлын эмэгтэй гишүүд 5 тэрбум төгрөгийг өнгөрсөн оны төсөвт суулгаж өгсөн. Гэсэн хэдий ч энэ үйл ажил бол хангалттай сан зохион байгуулагдаж чадахгүй. Төсөв бол үр дүн муутай зарцуулагдаж байна гэж үзээд байгаа. Яг нөгөө хүүхдэд хамгаалах, яг нөгөө хүүхдийг хүчирхийлээд байгаа, архитектор согцтуураад байгаа эцэг эхтэй нь ажиллах, хүүхдэд хүчирхийллээс хүүхдийг одоо хүчирхийлж болохгүй, энэ бол хүчирхийлэл юм шүү гэдэг мэдлэг олгох яг тэр ажилдаа бол хангалттай сайн зарцуулах чадахгүй байна гэдэг юм харагдаж байгаа. Хүүхэд хамгааллын чиглэлээр төсөв тусгасан хөрөнгийн зарцуулт тодорхойгүй байгаа учир үр ашигтай зарцуулт болж чадаж байгаа эсгэд төсвийн хяналтаар дамжуулан хяналт тавина гэдгээ улсын их хурлын гишүүн төсвийн зарлагын хяналтын дэд хорооны дарга Наран Туяа энэ үеэр мөн мэдгэсэн юм а.